12 хүүхдийг 3 жилийн тэтгэлэгтэйгээр T-Education дижитал технологийн сургуульд 100% тэтгэлгээр сурахын сайхан мэдээтэйгээр нэвтрүүлгээ эхлүүлж байна. Саруул цортын соноор ганц хогтой Мишель. T-Education дижитал технологийн сургуульд 3 жил өнгөө сурах эрхийн бичгээр шагнуулж байна. Мөх Батын хангаа гэж байна. За баяр хүргэе. Төвшин баярын Төгөл Эрдэнэ гэж. Инх ирээдүй. Утган сүрэнгийн оргилмаа. Ануунго гэдэг. T-Education дижитал технологийн сургууль тэтгэлгээр сурахын гоё боломжийг олгож байна. Тэгээд хичээлдээ сайн яваарай. Баяр хүргэе. Баярлаа. Тэг баяр хүргэе. Тэтгэлэг гарч байгаа хүүхд маань төгс ялт байх нэ. За баяр хүргэе хүүхдүүдээ. Сайн байцгаана уу үзэгчдээ, мөрөөлөлийн нэвтрүүлгийн үр дүнгийн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За юун түрүүнд Монголынхаа бүх хүүхэд багчуудад их хүрсэн баярын мэндийг хүргье. За ингээд энэ удаагийн дугаарт T-Education дижитал технологийн сургуультай хамтран бэлтгэсэн нэвтрүүлгийнхаа үр дүнгээр үзэгч та бүхэнтэйгээ уулзж байна. За учир юу гэхээр яг жилийн өмнө бид дижитал технологийн сургуульд 12 хүүхдийг тус бүр 3 жилийн тэтгэлгээр сурах эрх олгосон. За хүүхдүүд маань 1 жил болоод суралцаад одоо төгсөж байна. Тэгэхээр 1 жилийн хугацаанд ямар үр дүн бодит өөрчлөлт гарсан, логик сэтгэлгээ сэтгэн бодох чадвар нь хэрхэн өөрчлөгдсөн гэж өөрсдийнх нь манаас одоо эцэгчүүдээс нь бас сонсч мэдээ гэж бодож байна. Мэдээж 8 сургуулиас ирсэн өөрийн хүсэл мөрөөдөлтөөр ирсэн 12 хүүхдээр маань ямар үр дүн гарсан бол, ямар бодит өөрчлөлт гарсан бол гэдэг сонирн байна, хүлээлттэй байна. Ингээд бүгдээрээ хүүхдүүдтэйгээ орж олцгаая. Бүгдээрээ сайн байцгаана уу? За өнөөдрийн хичээлд хэдүүлээ оръё. За. Тэгээд өнөөдөр болохоор Don't Drop Donut гээд сэдвийн өрөөнд хичээл үзнэ. Ингээд donut ингээд дээрээс унжин тийм үү? Тэнгэрээс те. Тэгээд энэ доор дахиад хэдүүлээ маусаараа ч юм уу эсвэл нөгөө товчороо дараад хөдөлгөөд унжаага donut-ыг барьж авна. Барьж авснаар энэ чинь скоргээ төвсгч маань нэг нэгээр нэмэгдэж чинь те. За, ийм тоглоом ихнэ шүү. За, тэгээд доошоо алдчих юм бол оноо нэмэхгүй ч юм уу эсвэл оноо алдах ч юм уу тийм байдлаар хөгжүүлээ явнаа. Одоо ингээд Y-X гээд координатын тэнхлэг байгаа тий. Тэрний Y-ийн утгыг хасах 11-ээр ингээд байнгын багасгаад байхаар яг ингээд тэнгэрээс доошоо газар руу унж байгаа юм шиг харагдаад ирж байгаа. За. Тэгвэл дараагийн хийсэн юм. За хэдүүлээ scratch руугаа ороорой. Бидний блок хийн вэ те. За яг ингээд 10 удаа унгаж исэн. За тэгвэл donut маань яг тэр үед ингээд доош унчаад буцаад ерөөсөө дээшээ очихгүйсэн тийм үү? За хэдүүлээ яаж дээшээ болгосон бэ гэхээр энэ хэрвээ гэдэг нөхцлөө шалгаад энэ дотроо одоо Y-ийн яг тэр явж байгаа утга нь яг хэдийг зааж байгаа юм бэ? Хасах 160-аас доошоо орчих юм бол буцаад дээрээс ихшлээ шүү гэд энэ тохируулаа өгсөн тийм үү? За одоо хэдүүлээ энэ зөвхөн ингээд Y-ийн зөвхөн нэг ингээд шугамдал дээрээс доошоо унаад байна тийм үү? За X-ийн санамсаргүй байрлалд унгаадаг болгоё. Тэгвэл яаж унгаах вэ? Одоо хэдүүлээ энэ чинь set гээд Y цэгийг 200-гээ тавих өгсөн юм чинь set X цэгийг юу гэж тавьж өгнө гэсэн үг үү? Санамсаргүй нөгөө X чинь энэ захын утга хэд гэдэг лээ. Хэдээс хэдийн орно гэдлээ. Оо зөв хас 250-аас 2 нэмэх 250. За одоо хэдүүлээ үр дүнгийг харъя. Дээд тэнгэрээс унахдаа нэг шугам дунаадсэн шүү дээ. Одоо яаж юм? Одоо энэ тэндээс унж эхэлж байна тий. За хэдүүлээ нэг ингэж их хөсмөн шүү. За бүгдээ багшаа дагаад блоко
Код нэрийч. Хамруулаад өгөө. За одоо хэдүүлэн чинь юу тутаа вэ? Дахиагаа хөдөлгөн тий. Оо оноо. За оноог өвсгөх чадна шүү дээ тий. За тэгвэл хэдүүлээ. За өвсгөч. Зөвхөн дийлэлт нагаад байна. За одоо харъя заяа. Set x энэ нүг шалгаж байгаа нөхцлийнхөө тоог харддаг. Энэ нүг нэмэх 160 гэж байгаа. Тэгэхээр чи нүг дээрээс ерөөсөд доошлуулахгүй гэсэн. Тэгэхээр одоо нүг яах вэ? Зөв мундаг. За скоргой төвсгч. За тэр оронд энэ блоко нөхөдийн хүүхдүүд нэг жиг. За хэдүүлээ тэгвэл цаашаа явъя заяа. За зэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчид T-Education Digital технологийн сургууль дээр ирсэн байна. За бид 6 сарын өмнө хүүхдүүдэд сонгоод 8 сургуулаас 12 хүүхдийг нэг хүүхдэд 3 жилийн тэтгэлэг өгч одоо сургуульд нь одоо бид нэр шинэ хичээлийг эхлүүлсэн. За тэгэхээр яг өнөөдрийн байдлаар анги удирдсан бүтэн 1 жил орсон багштай нь уулзж байна. Тэгэхээр бас ямар үр дүн гарч байгаа л эргээд үр дүнгийнхаа нэвтрүүлгийг хийхээр бид нэр ирсэн байна. За сайн байна уу та? Сайн байна уу? Хүүхдүүд маань анх эрэхтэй ямар ирсэн одоо яг ингээ харахад бүгд л нөгөө компьютер дээр хичээлүүдээ сайн ойлгож байгаа учраас ингээл мэрэлттэй сайн хийгээд авч байна. Хүүхдүүдийн эрс цэвэр нь ямар байсан гэдэг энэ талаар бас үр дүнгийн нэвтрүүлэг хийгдэж байгаа учраас танаас бас мэдээлэл авъя. Ерөнхийдөө бол манай хүүхдүүд маань өөр сургуулаас ер нь шилжиж ирсэн. Тэгэл эхэндээ бол нэгнээ танихгүй. Тэгээд нэг жоохон бие барьц хийгээд тэгээд ер нь ерөнхийдөө бол компьютертэй нэг хэсэг харьцаж чаддаггүй байсан. Ямар төвч дээр яаж дарвал ямар үсэг гардаг гэдэг ч юм уу. Тэгээд тэрхүү юмнууд дээр их хвчлэн мэддэггүй байсан. Одоо бол яг програмчлалын хэл дээр ер нь жоохон суурлаад кодоо сайн бичдэг болоод алгоритмын үндэс суурь програм яаж явдаг талаас нь судлаад хөгжүүлээ явж байгаа. Тэгээд бас өөрсдөө тоглоом хийгээд тоглоод илүү сонирхолтой болгоо явж байгаа гэсэн. За хичээлийн идэх эрс хэр байсан? Хичээлийн идэх бол амар сайн байсан. Хүүхдүүд маань зарим нь бүр баян шүн ийцсэн, зарим нь бүр алс холоос ирдсэн ч гэсэн тэгээд хичээл ер нь хоцролгүй, тасралгүй. Ер нь 12 сурагч маань ер нь 12 лаал бүгдээр ирдэг байсан. Тэгээ яг өнөөдөр 12-лаа сууж байгааг харахад одоо бас сайхан бидний бас зөв хүүхдээ сонгосныг үр дүн байх гэж бодож байна. За хүүхдүүд маань одоо яг юу хийж сурж байна? Одоо хүмүүс бас гайхчихж магадгүй тийм нөгөө яг шинэ ойлголт ээж магадгүй нөгөө 10 жилийнхэн хичээлд сургуулаа солихгүйгээр яг амралтын өдрөө яг энэ T-Education Digital технологийн сургууль дээр хүүхдүүд маань суралцж байгаа шүү дээ. Амралтын 2 өдрөө сонгоод. Тэгээд 10 жилийн сургуульд болохоор мэдээлэл технологи хичээл гэж ордог. Тэгэхээр танад болохоор дижитал технологи хичээл гэж ороод байгаа. Тэгэхээр дижитал технологи гэж ямар хичээл ордгийм бэ? Хүүхдүүд одоо юу үздийм бэ гэдэг талаар бас тодорхой ойлголтыг бас дахиад өгчээ тий. 10 жил чинь мэдээлэл зүйн гэдэг хичээл ордог шүү дээ тий. Тэрэн дээр бол их хвчлэн яг юу яг яаж ашигладаг талаар ордог болохоос яг манай сургалтын төвд бол яг тэр программыг хэрхэн бүтээдэг яг үнд цаад суурь нь юу юм те тэгээд бас дээрэс нь ганцхан тэр программыг ашиглах хөгжүүлэх талаасаа биш бид нэр микробит гэж ордог бас дээрэс нь хүүхдүүдийн уран сэтгэмжийг хөгжүүлэх 3D гэж ордог бас дээрэс нь бид нар ингээд шалгалтыг ингээд сонирхолтой байлгахын үүсэн дээр тийм уйдгартай байлгахгүйгээд бид нар кахуудыг ажилладаг. Энэ хүүхдүүдийн жоохон өрсөлдөөнт маягаар шалгалтыг авдаг. Яг 10 жилийн системээр ингээд 10 жилийн ерөнхий боловсролын сургууль шиг ордог болохоор бидэд энэ нь бол багаар илүү сайн ингээд давтаад хүүхд бүртээ тулаа явдаг гэсэн. Бас дээрэс нь 24 хүүхдэд яг 2 багш тулж харьцдаг болохоор нэг хүүхд тулж харьцах нь амар сайн. Нэг багш нь хичээлээ зааж ангууд нөгөө багш нь ингээд сайн ярилцаад хүүхдэд тулаад ингээд бүр хөгжүүл явах боломжтой гэсэн үг. Одоо яг энэ ангийн хувьд бол 12 хүүхдээр 2 багш орж ийн гэсэн үг болох нь шүү дээ тий. Тэгэхээр илүү хүртээмжтэй хүүхд болон хоцрогдолгүй гэж ойлгож болох юм шүү. Тий. Анхандаа нөгөө нэг жоохон компьютер талын мэдлэг бага байсан гэсэн шүү дээ тий. Одоо гэх юм бол нэг багш нь хийж яхад нөгөө багш нь хөгжүүлээд ч юм уу илүү нэгэнтэй нь ярилцаад мэдгүй зүйлийг нь асуугаад тэгээд хөгжүүл явуулгаа гэсэн.
За энэ түрүүн хүүхдүүдийн бүтээл гэж сонссон тий түрүүний өмнө хэвлэжсэн машин дээр хийлсэн баг шиг юм тий. Тийм энэ нь бол хүүхдүүдийн маань өөрсдөө хийсэн 3D Tinkercad гэдэг аппликейшн дээр вебсайт дээр хийсэн байгаа. За ерөнхийдөө бол хүүхдүүдийн орон зай мэдрэмж, бүтээл сэтгэхүй илүү хөгжүүлэх маягаар илүү хийсэн байгаа. Тийм өөрийнхөө дуртай амтан ч юм уу те. Энэ даяг хийсэн юм шүү дээ тий. Сургуулийн нэртэй логотой даяг хийсэн зөв. Энд чи бол одоо 8 алж байна. Хүүхдүүд нөгөө нэг хөдөлдөг ч юм уу илүү нөгөө нэг сонирхолтой болох үзсэн дээр ингээд юм хөлнүүдийн ингээд сайн нарийн детальтай хийж өгсөн байна. Бүр нөгөө гинт шиг маягтай хийсэн юм шүү дээ тий. Тэгээ компьютер дээр зурсан үзсэн хичээл маань одоо ингээд бүтээл болоод хэвлэгдээд гараад ирж байна тий. Өстой сонирхолтой байна. Хүүхдүүд маань одоо энийг харж л байснаас одоо яг хийгээ сурч чинь гэдэг чинь жилийн хугацаанд асар их өөрчлөлт гарч ирнэ гэсэн үг ч тийм. Ерөнхийдөө бол 10 жилийн хөтөлбөрийн мэдээлэл зүйн хичээл дээр ерөнхийдөө бага ордог зүйлсүүд байгаа. Ерөнхийдөө бол ийм юм байдаг шүү гэж хэлдэг болохоос яг бид нар шиг ингээд яг хөгжүүлээд ингээд бүтээгээд ингээд бодитоор ингээд хүүхдүүдэд уран зориг тийм байхгүй гэсэн. За тэгэхээр хүүхдүүдэд одоо яг энд сурснараа бас бусад хичээл дээрээ сайжирч юм уу илүү бас өөрчлөлт үр дүнгууд гардаг байх гэж бас бодоод байна л да. Бид нар ерөнхийдөө бол энэ хүүхдүүдийн логик сэтгэлийг илүү хөгжүүлдэг. Тийм давхар энэ блок нь ингэж алхаад ингээд дахиад ингэ явдгаа гэдэг. Энэ логик сэтгэлийн аим хөгжүүлдэг болохоор магадгүй маттай илүү сайн болж магадгүй. Тэгээд бас дээрэс нь микробит гэдэг нөгөө нэг жижигхэн төхөөрөмжтөр ашигладаг болохоор бид эдийн ерөнхийдөө мэдээлэл зүй болон физикийн тийм мэдлэгийг давхар илүү сайн хөгжүүлж байгаа гэж хэлж явж болно. Физик дээр олон төрлийн нөө сенсорүүд байдаг шүү дээ. Дуу таних ч юм уу, гэрэл мэдрэх ч юм уу, эсвэл бол орчин мэдрэх ч юм уу, зүг заагч ч юм уу. Ийм олон төрлүүдийг ер нь яг бодитоор физик дээр яаж ажилладаг талаас нь ерөнхийдөө заагаа явуулдаг гэсэн. За тэгэхээр сургуулийн маань онцлог бас олон салбартай байгаа. Дээр нь нөгөө сургуулаа солихгүйгээр амралтын өдрөө сурж байгаа. За тэгээд хүүхдүүд маань итгэвтэй ирж байгаа гэд. Тэгээ бас энэ ташрамд бэлгүүн захиралч одоо танай хамт олонд бас баярснаа илэрхийлмээр байна. Тэгэхээр бас нэлээд олон тооны хүүхдүүд 12 хүүхдээ. Тэгээд нэг хүүхдэд 3 жилийн тэтгэлэг. Тэгээ одоо яг нэг жилийнхаа үр дүн үзэж гин хүүхдүүд маань математиктаа сайжран, бусад хичээлдээ сэтгэн бодох чадраараа сайжран гэж гин. Магадгүй чиний үед ийм байсан бол гэдэг бодлоос төрдөг байх тий. Тийм. Би ерөнхийдөө бол 11, 12-т анх компьютер гэж юм харж үзээд. Ер нь бол энэ бол амар сонирхолтой хөгжилтэй юм байна гэд. Энэ цаашаа ер нь өөрөө сонирхоод хөгжүүл явсан. Харин манайс шивнэрийн маань үед болохоор илүү бүх юм байгаа болохоор тэгээ бас мэдээлэл нь ингээд ил тод байгаа. Бас дээрэс нь хиймэл оюухан ингээд гараад ирчихсэн болохоор илүү сайн хөгжих боломжтой гэж харж байна. Магадгүй миний үед байсан бол би илүү жоохон сайн байсан ч гэж магадгүй гэж боддог. Тийм. Тэгэхээр энэ хүүхдүүд чинь бас энэ сургуульд 3 дугаар ангиасаа сурах боломжтой байгаа шүү дээ. 3 дугаар ангийн хүүхдүүд ч гэсэндээ байгаа гэсэн үг шүү дээ, тийм. Сургууль. Ерөнхийдөө манай сургуульд маань 3-аас 10 дугаар ангийн хөтөлбөрийг ерөнхийдөө одоохондоо үзээ явж байгаа. Тэгээ цаашдаа ингээд том анги ахих тусам програм талаас нь тэгээ дээрэс нь одоо хөгжүүлэлт талаасаа тэгээд яг бүр цаашаа бодлого талаасаа явдаг байгаа. Тэгээд бас бидэнд Codex гэх клуб байдаг. Тэр нь болохоор ерөнхийдөө олимпиадын хүүхдүүдэд ерөнхийдөө зориулсан бодлого бодох, илүү хүүхдүүдийн бүтээх сэтгэлгээг хөгжүүлэх, дээрэс нь энэ агсан түвшний бодлогуудыг их хөвчлэн бодуулдаг байна. За тэгэхээр манай хүүхдүүд их азтай байна тий. Энэ 5 дугаар ангиасаа тэтгэлэг аваад бас Австралийн дижитал технологийн хичээлийг Монгол хөрсөнд буулгаснараа Монголдо яг орж ийн гэдэг бас азтай хүүхдүүдээ нэг хараад байгаа. А баярлалаа агш танд амжилт хүсье. Одоо 2 жил ч гэсэн хүүхдүүдтэйгээ хамт байх нь тий. За баярлалаа. Болцсон уу? Болцсон. За цаашаа явлаа шүү. Одоо яг хэдүүлээ дахиагаа хөдлөгдөг болгоё. Дахиагаа яаж хөдлөе гэж ээ? Маусыг дагаж хөдлөгөө гэж штэ. Та нар хүссэн товчоо дараад хүссэн тал руугаа явуулж чадах уу? Ногоон дуг дарангууд яг энэ ихлэх цэг рүү очихоор байна тий. За дахиад маань бол ингээд Y цэгийн дагуу ингээд дээш доош болохгүй нэ тий. Зөвхөн X тэнхлэхийнхаа дагуу нааш цааш болох нь штэ. Тэр нь болохоор маусын X цэгийн байршлын дагуу очно гэдэг чинь. За энийг
Энэ блокийг тавиад ажиллуулаа үзтээ. Дахин дээр энэ блок явна гэсэн үг. За тэгээ үр дүнд нь яаж юм? За ингүүл харагдаж байна уу? Энэ үр хөдлөхийн тулд чи ингэ штэ. Энэ үнийг хэрвээг нөхцөл байгаа штэ. Энэ товч дарагдсан уу гэдгийг шалгана штэ. Тэрийг хаанаас шалгаж илаа? Хамгийн ихний хичээл дээр. Сенсинг хэсэг дээр байгаа штэ. Энэ штэ. Оноогоо бид нүг авахын тулд яах вэ? Хамгийн ихний утгыг 0 гэж тааруулж өгөх шаардлагатай тийм үү? За. Тэгвэл одоо хэдүүлээ онооныхаа хамгийн анхны утгыг өгье. Бидний үүсгэсэн хувьсгчийн утгыг set буюу 0 гэж тохируулъя шүү гэдэг чинь. За энэ блокоо тавьчих. Энэ болохоор донот дээр хийгдэх юм биш үү? Энэ донот харагдаж байна. Дэлхийн хаанч нэг л амт нэг л стандартыг мэдрээрэй. Кафе капсул. Дэлхийн хаанч нэг л амт нэг л стандартыг мэдрээрэй. Кафе капсул. Дэлхийн хаанч нэг л амт нэг л стандартыг мэдрээрэй. Кафе капсул. За аль сургуулиас ирсэн мөлий? 111. 111. За хичээл нь хэр сонирхолтой байна? Юм хийгээд тогтсон их сонирхолтой л. За жилийн хугацаанд юу сурсан? Жилийн хугацаанд компьютерийг яаж ашигладаг, юу хийдэг тал. Компьютерийг ямар хийдэг. За энэ сургууль сурснаар ер нь чамд ямар өөрчлөлт гарсан гэж бодож байна? Компьютер мэдлэгтэй болоод тэгээд том болоод инженер болох гэж бодож байна. За хэн блэ аль сургуулиас ирлээ? Намайг Золбаатар гэдэг 67 сургуулиас ирсэн. За багш нь чамайг илүү онцлоод байна шүү дээ. Би ярихдаа муу хийхтэйсэн гэсэн. За юу хийж сурсан? Ер нь бол их олон юм сурсан. 3D дээр одоо юм компьютер ингээд харах тийм юу хийгээд янз тэг хүссэн юм аа. Тэгээ Scratch дээр болохоор ингээд 2D Scratch тийм яа програм юм уу? Тийм ер нь програм тоглоом бүтээдэг. Тэгээ ингээд кодо бичээл. Тэгээ ингээд бичсэн код нь яг биелээл. Одоо чи энэ дээр юу хийж байна? Одоо тэгээд энэ дахиад донотонд орвол оноо нэгээр нэмэгдэнэ гэдэг. Бараг энэ компьютер тоглоом маягтай юм байгаа юм уу? Тийм. Чиний тухайд ямар бүтээл хийсэн? Янз бүрийн одоо 3D дээр болохоор за хийсэн ингээ хадгалсан байгаа мó тий? Тийм. Шууд хийсэн хадгалагдаа явчихдээ. Одоо ингээ хүн хийсэн Монгол гэрмээр. За сонирхолтой нь харъя. Одоо ингээ доороос ингээ дээш нэг өгсөд юм байгаа. Пирамид. Пирамид хийсэн байна. Хөөгч бүр олон юм хийсэн юм шүү дээ. За энэ юу? Энэ ингээ нэг фэшн. Гэрээ зурсан юм уу? Яг юм уу? Манай гэр бол биш гэхдээ манай өвөөгийн гэр. Өвөөгийнхөө гэрээ зурсан юм уу? Одоо ингээд доторхыг нь бол арай янзлаг байгаа. За. Тэг ингээ хашааг нийцсэн. За. Гадаа нэг хүнтэй тэгээ хаавс гэвчихсэн. Энэ нэг давхар ингээ хөдлөөд эндээсээ ингээ дүрсээ аваад тэгээ хэмжээг нь өөрчлөөд тэгээ мөнгөний ингээ солиод. Тийм өстө сонирхолтой байна. За өөр юу хийсэн? Тэгээ Scratch дээр болохоор ингээд код авчил тоглоом өглөө. Тоглоом зохиосон гэсэн үг өөрсдөө? Тийм. За чи ямар тоглоом зохиосон? Муур болгонтой тоглоом байна. Энэ болгоны ингээ энэ хоёроор ингээ дээш яваад эхлээд энэ алимент төрнө.
Тэгээд гэхдээ энэ муурнаас ингээд хүрэхгүйгээ саад болно. Одоо энэ хандаа өрвөл үхээд дахиад эндээс эхэлнэ гэсэн үг. Тэгээ би 3 үе хийсэн байна. За ястаа мундаг. Ганц хогтой Мишель. Дижитал технологийн сургууль 3 жил үн төлбөргөө сурах эрхийн бичгээр шагнуулж байна. Амар гоё юм. За юу сурсан бэ? Код бичээд тэгээд AI-аар хэрхэн зөв ашиглах тэгээд форм бичлэл. За хийсвэрнүүдийг харж болох уу? Scratch дээр нэг кодоор хэсэг хугацаанд орохгүй жаа сайн нэг орсон болохоор энэ шинэ аккаунт юм. Ашиглаад юу хийсэн гинэ? AI-аар ашиглаад нэг AI-аар хэрхэн зөв ашиглахыг сурсан. За. Компьютерыг бол даабыг ашиглаад сурцсан тий. За бусад хичээлүүдээр өөрчлөлт гарч байна уу? Яг энд явснаар мэдрэгдэж байна чамд. Тэр математик дээр арай гайгүй болоод байгаа. Мэдэгдэж байгаа юу тий? За гэрэгт нь хэр дэмжиж байна? Манай ээж аав хоёр бол амар дэмжиж байгаа. Тийм. Айгу итгэвтэй явж байгаа юм байна шүү дээ та хэд жоолоос ч гэсэндээ тий. За тэгээд одоо 2 жил үлдлээ. Бас дахиад итгэвтэй яваараа 3 жилийн дараа бас ямар үр дүн гарсан бол гээд эргээд уулзах нь. За. Ануунго гэдэг юм. Баяр хүргэе. За 3 жилийн гоё сургууль сурах нь шүү дээ. Багш нартай хандаж өгч хэлмээр байна. T-Education сургуулийн багш нартай болон мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийнхаа ах ээж нартай маш их баярлалаа гэж хэлмээр байна. За хоёр юу сурсан? Scratch дээр тоглоом зохиож сурсан. Тэгээд Tinkercad дээр 3D юм зохиож сурсан. За одоо энэ дээр нь үзүүлэх бүтээл юм байна уу? Тэгээд энэ хичээл. За. Зурсан зураг нь ямар зураг зурсан? Энэ дээр зураг 3D-гээр зурсан байгаа юм шүү дээ. Тэр нь байна уу? За ямар өөрчлөлт гарч ийн гэж бодож байна? Хэр сонирхолтой байна хичээл нь? Нэлээд гоё сонирхолтой. Ингээ бүтээсээ өдөр дандаа нэг туслан мосон дээрээ жоохон уйдаад идэг болохоор ингээд хичээл иймэрхүү компьютер дээр юм ихээр амар сонирхолтой. Тэгээд өөрчлөлт гэвэл нэлээд өөрчлөгдсөн компьютер дээр ашиглаж сурсан. Тэгээд ийм тоглоом хийж сурсан. За чамд ямар өөрчлөлт гарсан? Одоо ингээд өөрийнхөө ингээд бүтээсэн тоглоомыг өөрөө ингээд хөгжилтэй байдлаар ингээд тоглож явах амар ингээд сонирхолтой. Тэгээд компьютер дээр харчиж сураад тэгээд ингээд тоглоом хийж сураад тэгээд тэр ингээд ер нь л гоё юм да. Хичээл бол их сонирхолтой байна. Тэгээд ингээд өөр ингээд юмаа хийгээд би дагаад явахаар бас би дааж чадах нэмэгдээд. За ямар програм дээр юу сурсан гэж тайлбар. Scratch дээр ийм тоглоом сүнс барь. Тэгээд энэ ингээд дээрээс юм донод тэгээд энэ одоо донод 20 секундын дотор ингээд бариад тэгээд оноо нэмэгдэж явж байгаа. Тийм байдлаар одоо ингээд таймер ингээд явж байгаа. Тэгээд одоо энд ингээд хөрөнгөт оноо нэмэгдээд одоо энэ болохоор энийг дуусны дараа game over гэдэг нэг одоо тийм юмыг би одоо бүтгэж байгаа байхгүй. Донот нь газар хүрэх юм бол одоо оноо нь хасагдаад тэгээ тийм юм одоо. За чиний компьютер дээр үзүүлэх бүтээл байна уу хийсэн? 3D. 3D дээр одоо юугаа оруулаагүй байна. Сүнс хийсэн гэсэн үг үү? Одоо сүнсийг бариад тэгээд тэр нь оноо нэмэгдээд тоглоом юм уу? Тийм. Сүнстэй тоглоом юм шүү дээ. Энэ хань жоохон алдаа. Ингээ хөрөнгөт оноо нэмэгдээд тэгээд тайминг ингээ яваад дуусчдаг. Тийм тоглоом бүтээсэн. Одоо би нөгөө гэртээ одоо машин ингэж яваад тэгээд ногоон машинт хүрэх юм бол одоо оноо нь хасагдаад тэгээд цэгэрдний хүрэх юм бол оноо нэмэгдээд тийм тоглоом хийж байгаа. За тулгын бат ананд. За баяр хүргэе хүүхдүүдээ. За юу хийж сурсан бэ? Олон юм сурсан. За одоо нөгөө бусдад адилхан ярьсан Scratch гэдэг вебсайт руугаа ороод олон юм хийж байгаа. За олон юм нь юу хийж байна? Одоо олон блок код гэдэг нэг хэд юмнууд тэднэрийг
болохоор юу гэдгийг нь харж тэгжээд том болоод жихнээсээ код ичгтээ сурахад болохоор энэ дээрээс санаа авч хийж болно гэсэн. Энэ хичээл нь хэр сонирхолтой байна? Сонирхолтой лсэн гоё. За бусад хичээлүүд дээр чамд өөрчлөлт гарч байна уу? Энд явснараа? Гарч байгаа. За Одоо математик дээр л сайжирж байгаа. Ягаад гэвэл тэр нөгөө координатын хавтгай энэ төргээд тэр математик дээр ордог штэ. Тэгээд тэрэн дээр нь болохоор хичээл дээр бас энэ манай код гэдэг штэ. Тэрэн дээр нь болохоор бас хамт зэрэг ордог болохоор. Тэгээд одоо манай сургуулийн одоо анги болохоор яг тэрийг үзэж байгаа болохоор тэр нь болохоор надад тусалж байгаа. Энэ нь болохоор нэг geometry dash гэдэг нэртэй тоглоомод санаа авч хийсэн. За. Одоо энэ ингээ ирж байгаа штэ. Тэрний дээгүүр нь энийг ингэж дарж дээгүүр нь яваад тэгээд энэ нь болохоор хурд ирж болно эсвэл удаан ирж байна. Одоо удаан ирж байгаа ингээ. Тийм одоо бүр хурдан болчихлоо тий. Тийм. Хурдан ирэх эсвэл удаан ирэх нь мэддэхгүй. Тэгээд илүү их энэ дэр нь болохоор илүү их секунд амьдарч байгаа. Харин хөрөнгөт болохоор гейм овер гээд чи өвлөө эсвэл тоглоом дуслаа гэж байгаа. Энэ тоглоомыг чи хийсэн юм тий. Scratch дээр нь орж байгаа. Тэгээд олон юм сурж байгаа. Тэгээд 3D гээд Tinkercad гэдэг вебсайт байгаа. Тэрэн дээр 3D юмнууд хийж байгаа. За ямар бүтээл хийсэн? Tinkercad дээр. Зурсан гэх юм уу? Тэрүүний хийсэн аяг чинийх юм аа тий. Тэгээ энийг хэвлээд гаргаад ирсэн юм шүү дээ тий. Ингэж би хийгээгүй. Тэр нь харж байгаа л өөр хүүхдийн хийсэн юмыг харж байгаа гэсэн. За юу сурж байна? Хичээл нь хэр сонирхолтой байна? Сонирхолтой. За. Одоо надад энэ дээр хийсэн тоглоом гэвэл үсрэх юм уу? Энэ л за. Өндөгнөд нь гүйж ирээд үсрээд ах юм уу? Хүрчих юм бол яхаа хүчих юм уу? ингээд энэ бол гээд өсөх болгонд нэг оноо. Энэ юу юм? Одоо панда. Панда хийсэн юм уу? 3D-гээр хийсэн гэсэн үг. Тэг хөвлөө гараад ирсэн. Вау, ямар хүрхий. За. Арай намхан панда юу? Энэ юу юм? Нэг гарна. Гарна юм уу? Энэ юу ярьсан байгаа юм? За. Нийтдээ 3 жилийн хугацаанд сурах тэтгэлэг авч байгаа сурагч маань болохоор 5-ын дэ ангийн сурагч энх төрийн энх ирээдүй юм байна. За. Баяр хүргэе. Хан болоод ямар мэрэгчлээ олъё гэж боддгийг. Юу гэж мөрөөдгөө? Инженер юм уу сата. Тэгэхгүй нөгөө аним сонирхолтой. Хичээл нэхэр сонирхолтой. Маш сонирхолтой байгаа. За. Scratch дээр болохоор энэ нэг дээр доноодын тэгэхээр маш сонирхолтой. Тэгээс нь хоёр дүүлийн сүнс ярдгийн бас гоё байгаа. Нэг сүнсийг дарангуутын ярих болно. Тэгэхээр гоё. 3D дээр ямар бүтээл хийсэн? 3D дээр нэг ингээд юм ингээд бүтээгээд тэрийг ингээд копидод дээрээс ингээд юм дарахыг гоё сонирхолтой илүү. За юу сурсан бэ? Тоглоом сурсан. За ямар тоглоом хийсэн? Би ерөөхдөө 3D дээр мэддэг байхгүй тоглоом хийдэг. За хичээл ер нь ямар хэсэг нь илүү чам сонирхолтой санагдсан? Надад 3D дээр юм хийх нь илүү сонирхолтой. За өөр. Чамд ямар өөрчлөлт гарсан гэж бодож байна? Одоо юу? Компьютер ашиглаж сурсан. За ямар програм дээр ажил сурлаа? Scratch, Tinkercad. За. Мөнх батын хангаа гэж байна. За хангаа байна уу? За баяр хүргэе. За мэн. Гартаа даваарай. Баярлалаа. Сурна гэж яалаа сая багш тайлбарлаа. Нэг тийм дижитал нэг технологийн юм сурна гэсэн үгтэй. Аль хичээлдээ илүү сайн? Та.
За хичээл сурлага өндөр үү? Өндөр. За хэр хэдэгтэй хичээлд явсан? Таслаг үздэй. Жоохон тасалсан. Жохон тасалсан. Урдлага тэрэндээ бэлдээд нэг 2-7 тасалсан. За юу сурсан? Код бит зорсон 3-ээр юмнууд гэж зорсон. За 3-ээр юу хийсэн? Үнэдээс. Ийм олон юм хийсэн юм уу? Энэ юу юм? Энэ 3 хийсэн. Түрүүний энэ хийсэн юм уу те? За өөр. Өөр нэг. За тоглоом хийсэн биш хүүхдүүд чи тоглоом хийсэн үү? Хийсэн. Ямар тоглоом хийсэн? Сурахад ер нь хэцүү байна уу? Ямар байна? Гайгүй. Ер нь юу нь хэцүү байсан? Юу ч хэцүү. Байгаагүй юу? Компьютер анх хэрэглэж сурахад ямар байсан? Дуугаагүй. Тэ чиний зохиосон тоглоом уу? За яадгийн. Ингээд. За. Ордоос машинууд хөөсөндөө хөрчих юм бол хүчин. Мөрөлдчих юм бол хүчих юм шүү дээ. Одоо тэгээ хурцаад явах уу юу? Хурцаад яа. За сайн байна уу? Манай. За. Хичээл нь хэрэг? Гайгүй. Хүндээ нөө ойлгоход хэцүү юм байна уу? Ямар байна? Байна. За, юу нь хэцүү вэ? Хэцүү юм нь юу вэ? Тэр кодыг нь ойлгох хэцүүсэн. За, тэрнийх нь юу нь хэцүү байсан? Яг ингээ бичээд яахын ерөөс ойлгохгүй. За, одоо ойлгоцсон уу? За. Ер нь сонирхолтой нь ямар хичээл байсан? Сонирхолтой нь тоглоом зохиох хичээл байсан. За, тэрийг зохиочоод сүүлд нь тоглох нь гоё байсан. Гэхдээ очиж гэрийнхээ тоолж үзсэн үү? Үгүй. Энд л тоолдгоо тий. Тийм. Ямар тоглоом зохиосон? Ийм хэлж байгаа юм одоо? Тийм. За, шуу яадаг юм. Одоо энд хүрвэл энэ ингээд өгөх нь байхгүй. За. Төгснө. Одоо өсрөх юм биш тий. Шуунд ч хүрч болохгүй юм биш тий. Хоёул. Өсрөхээр бас шуур хүрчих гээд байгаа юм шиг тий. Тийм. Ингээд тийм шуунд хүрэх нөхцөл тий. Тэгээ оноо аав тий. Өөр ер нь 3D ялгаж байна. Ер нь хичээл нь таслахааргүй нөө ер нь чи хэрд итгэвтэй явсан. Ер нь Баг гэдэг нь тасалсан л гэсэн. Бараг таслаагүй юм биш тий. Сайн байна. Одоо дахиад 2 жил явах нь шүү дээ тий. За хичээлүүд дээр нь гарсан өөрчлөлт байна уу? Ер нь биш ээ одоо таундаа сайжирдаг ч юм уу, математиктаар ч юм уу, физик ч юм уу? Ер нь маттай гайг болж байгаа. Гайг болж байгаа юм. Чамд өөртөө ч мэдэгдэж байна уу тий? Тийм. За. За 3 жилийн тэтгэлэг авсан Залбаатарын аав тий. За 60 дугаар сургуулиас нэлээд холоос ирж байгаа. Гэтэ хитгэвтэй ирж байгаа юм байна тий. Тэгж байгаа. За сайн байна. Ямар ч ирсэн тий тэтгэлэг авсан бидний бас тэтгэлэг алдаагүй ирсэн байна. Тэгээ хүүхдүүдээр маань ямар өөрчлөлтүүд гарч байна. За юуны өмнө одоо энэгүй тэтгэлгийг олж өгсөн өрөөл биелдэг юм багийн хамт олон болон T-education сургууль бэлгүүн захиралтай хамт олондоо маш их баярлалаа. За манай хүүхдийн хувьд бол хичээлдээ маш их сонирхолтой байгаа. За 2-7 хоногийн өмнө нөгөө эцэг эхчүүдийн одоо хамт ингээд ирээд хичээлд нь сууж үзсэн битгэд тэгэхэд бол үнэхээр одоо юу сурсныг бид нэр өөрийн биеэр харсан гэсэн үг. Маш их сонирхолтой байгаа. Ирээдүйд одоо хүүхдээ ингээд бүрэн зөв бэлдэж чадж байгаа гэж ойлгож харж байгаа. Тэгэхээр нэлийн бүтээлүүд хийсэн байна. 2-3 програм дээр ажил сурсан байна. За бүх хүүхдүүдийн нэг хэлж байгаа юм бол компьютертэй бол нэлийн сайн харьцаж сурсан гэж байна шүү дээ, тийм. За манай хүүхдүүд болохоор Scratch гэдэг програм дээр одоо ингээд өөрөө одоо бүтээл хийсэн байсан. Тэрийг нь болохоор нөгөө сургуулийн зүгээс бүтээлийг нь төгсгөд нь хэвлэж өгнө гэсэн. Тэр нь аягүй сонирхолтой санагдсан. За тэгээд Moodle гэдэг одоо энэ сургууль эцэг их хүүхд гурлаа ингээд хамтарч юу сурж байгааг хяндаг тийм програмтай. Тэр нь энэ сургуулийн маш том даваа тал нь байгаа. За аавын хувьд бол маш сэтгэл хангалуун байгаа тийм. Маш сэтгэл хангалуун байгаа. Хоёрын хувьд маань бас энэ сургуулийг өмнө судалсан байсан. Тэгээ бас сурах хүсэл сонирхол их байсан. Тэгээ энэ дээр таарсан баг. Бид хоёр болохоор түрүү жилийн 8 сард одоо бас хүүхдээ хөгжүүлээгээд сургууль хайж авч энэ сургууль дээр ирээд туршлагын хичээлд суугаад тэгээд аягүй сонирхолтой санагдаад тэгээд нөө сурахаар төлөвлөж байсан. Тэр үед бас 60 дугаар сургууль дээр танаа баг хамт олон очоод аягүй азтай үйл явдал хийж тэтгэлэг авсан байгаа. Баярлалаа. За тэгээд ямар ч байсан эцэгхийн хувьд бол бас их үүрэгтэй байгаа штэ хүүхдээ 3 жил зөөх те. Тэгэхээр ямар ч 1 жил нь өнгөрлөө. Тэгээ 2 жил бас хүүхдээ бас таслуулахгүй сайн сургаарай.
За баярлалаа. Хариуцлагатай. Хариуцлагатай андараа. За. Христэн байл шүү дээ. Ийшээ харахаар ингээд дээшээ хараад байгаа юм шиг. Дээшээ хараад байгаа юм шиг ингэж байна. За левсийн гэж. За хин эмээлээ. Бата 111 дэх сургуулийн 5 ангиас сурагч Батлантай инэ. За эмээ анх бас хүүхдээ сургуультанд дагуулад иржсэн шүү дээ тий. За хүүхд маань одоо юу сурч мэдсэн бах гэж бодож байна. Одоо сая нэг 14 хоногийн тайлан дээр нас таад ирсэн юм байна шүү дээ тий. Тэгээд тайлан дээр нь болохоор аав ээж нь ирсэн. Тэгээд миний хувьд бол сонирхолтой байна уу гэж их асуудаг. Хичээлдээ бол маш сонирхолтой ер нь таслалтгүй явж байгаа. Тий. Тэгээд ойр зэрийн бас програм дээр багсаг програм дээр ажиллаад тоглоом бүтээж байгаа гэж хэлсэн. Тий. За хийсэн тоглоомыг бас харсан бах та тий. Харсан. Захаас нь харсан. За хүүхдүүдээр мань гарч байгаа бусад хичээлдэр нь ч юм уу ер нь өөр дээр нь гарч байгаа өөрчлөлтүүд байна уу? Анзаарчихсан юм юу байна? Ер нь бол яг хичээлэл доктортой сууж чаддаг. Тэгээд хичээлдээ бол бас гайгүй сая одоо энэ жилийн нөгөө Эрдмийн баяраараа 5 дугаар анги төгсөж байгаа шүү дээ. Тэгээд ангийнхаа хамгийн шалгаруулахад хамгийн сайн 5 удагч сурагчаар шалгарсан. Англи хэлний мэдлэгийг бас нэлээд дээшлүүлсэн, чөлөөтэй ярьдаг болсон. Ер нь дийлэх хүүхдүүд ярьж байна. Математик дээр илүү сайжирсан гэж ярьж байна. Математикийнхаа одоо ойлгохгүйсэн юмыг ойлгож байна. Энд бас давхар зарим дээр нь зааж байгаа гэж байна. Тэгэхээр хүүхдүүдийн нөгөө сэтгэн бодох илүү хөгжөө, чадвар нь хөгжөө тийм. Тэгээд илүү математик дээрээ сайжирч байгаа гэж хэлж байна. Энэ бас бидний энэ сургуулийн маань бас үр дүн бах гэж бодож байна. Тийм. Санал нэг бай. Ингээд энэ сургуулийн үүсгэн байгуулагч багш нар одоо их баярлж байна. Танай телевизийн хамт олон ч гэсэн энийг бас сайн сурталчилж байгаа. Тэгээд талархалтай илэрхийлье. Ингээд энэ хүүхдүүддээ ч гэсэн дараагийн 2 жилдээ бас дараагийн жилүүдэд амжилттай сураад улам сайн одоо зохион бүтээгчид болоорой, инженерүүд болохыг бэлтгэлээ хийгээрэй гэж хүсье. За баярлалаа. Наашлах цагийн замыг товчлон цэнгэрийн дугаан өргөе. Газрын хаан хүүхдийн хүслийг ашигэн дэдэдээ. Хүний орчлон жаргалын булаг хүүхэд насаа харилээ. Хүний орчлон жаргалын булаг хүүхэд насаа харилээ. За үзэгчдээ хүүхдүүдээр гарсан өөрчлөлтийг бодитоор хүүхдүүдээс нь сонссон бах мэдээж асар том өөрчлөлтүүд гарсан байна. Үнэхээр гайхалтай 12 хүүхдэд үнэхээр том боломжийг олгосон гэдгийг та бүхэн сая харсан бахаа. Эцэгчүүдийн төлөөлөлч гэсэндээ үнэхээр бахархалтайгаар баяртайгаар манай хүүхдүүдээр маш том өөрчлөлтүүд гарч байна, гарсаар байна гэдгийг одоо сонссон бах. Хүүхдүүд маань ч гэсэндээ одоо холоос явж байгаа ч гэсэн нилээд итгэвтэй хичээлээ таслахгүйгээр бүрэн дүүрэн суусан гэдгийг сонссон бах. За дараагийн бас нэг гайхалтай мэдээг үзэгч та бүхэндээ сонсгий. За тэр бол мэдээж T-Education дижитал технологийн сургууль маань 6 дугаар анги төгсөж байгаа 10 хүүхдэд дахиад 3 жилийн тэтгэлэг өгье гэдэг сайхан мэдээг одоо бидэнд дуулгасан. За энэ жил 6 дугаар ангиа төгсөж байгаа 10 хүүхдэд за тус бүр нэг хүүхдэд 3 жилийн тэтгэлэг буюу 14 сая 400 мянган төгрөгийн тэтгэлэг өгье гэдэг энэ баярт мэдээгээр нэвтрүүлгээ өндөрлөж байна. Ингээд дараагийн тэтгэлэгт орох хүүхдүүд маань мөрөөдлийн нэвтрүүлгийн фэж хуудасаар за товч анкетаа болоод за яагаад T-Education дижитал технологийн сургуульд суралцах ёстой вэ гэдэг 150-аас 200 хүүхдээ эсээг бичиж ирүүлээрэ. Тэгснээр одоо таны эсээ шалгарснаар хүүхдүүд нь
IT Education Digital технологийн сургуульд 3 жил тэтгэлгээр сурах энэ гайхалтай боломжийг эзэн болох нь шүү. Ингээд нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлж байна. Ингээд дараагийн дугаараар мэдээж дараагийн хүүхдүүдийн тэтгэлэг авах энэ гайхалтай агшингаас хуваалцаарай. Ингээд Монголынхаа бүх хүүхэд багчуудад хүүхдийн баярын мэнд хүргэе. Түр баяртай.